За тэгвэл e-commerce хийсэн 3 дахь сартаа би ямар бараа зарсан бэ гэдэг энэ ч бол хуваалцъя. За би бол утасны гэр зарсан байна. Ямар утасны гэр юм бэ гэх юм бол одоо ингээд те. Одоо энэ чинь утас байлаа гэж бодоход хоёр одоо ингээд те. Одоо энэ хоёр хажуу талаас нь харах юм бол ингээд дэлгэцийг нь харагдуулдаггүй тийм нэг утасны кейс зарах гэжсэн байхгүй юу? За тэгэд би мэдээж тэргээ TikTok дээрээс үзэж байгаа. Тэгээд Tab руу орж байгаа, үнэнийг судалж байгаа. За ийм төрөний зарлага, ийм төрөний ашиг хийх юм байна. Би ийм үнээр зарах юм байна гэж байгаа. Тэгээд мэдээж тэр хандлт бол маш сайн авч ирсэн. Би өдөрт баг 10-20 рeel спамдчихсэн. Тэгээд энэ хангалттай сайн юу бол орж ирж исэн. Юу? Хангалттай сайн хандлт орж ирээд тэнцээс маш олон хүмүүс тиймэр бол орж ирж исэн. Гэхдээ нэг утасны кейс зарна гэдэг нь өөрөө маш хэцүү мэлнэ. LG-ийн утас, Samsung-ийн утас, iPhone гэдэг ч юм уу. Тэгээд iPhone дотор өчнөө олон загвартай. Тэгээд тэр болгоныг нь одоо та богоос захиална гэхээр юу хэцүү. Жишээ нь миний тэр загшижсэн кейс маань зөвхөн iPhone дээр л байсан байхгүй. Тэгээд Samsung, LG гэдэг ч юм уу өөр ийм брэндүүдийн утсыг маш олон хүмүүс асууж исэн. Тэгээд дээрэс нь iPhone-ээс одоо iPhone-ийн утас барьдаг юм байлаа гэж бодоход би өөр iPhone-ийнхаа орж ирэх гэж байгаа шүү дээ. Гэтэ яг димээр орж иж байгаа тэр хүмүүсийн тэр худалдан авах хувь нугаас 1-2% ч юм байдаг шүү дээ. 10 хүн орж ирлээ гэж бодоход 1-2 хүн аавна. Тэгчмүүд яалчлуу тэгээд бараг 50% нь iPhone гэж орж иж байгаа. Тэгээд тэр орж ирсэн хүмүүсийн чинь 1-2% нь захиална. Гэхдээ би юусэн энэ чинээс бол юусэн захиалга авч чадаагүй. Би санаж би ганцхан л захиалга авсан. Би бүлүүдэн 3 сар чинь бараг 31 хоногтой байна зөө. 31 хоногт би ганцхан захиалга авсан гэж санаж байна. За урьдчилан захиалга авах гэж оролцсон. Хэрэв бараа бэлэн байхгүй бол зах зээл за ингээд 100-150 орчим хүн асууж орж ирсэн боловч ердөө нэгэн захиалга авсан гэж байна. Тэгээд би өөрөө тухайн кейсийг өөрөө ингээд өөрөө амьдрал дээрээ тестлээгүү. Тэгээд миний одоо нэг e-commerce хэрвээ би буцаж одоо 2025 онд яваад хийх байсан бол нэгт барааныхаа чанарыг би өөрөө тестлэж үзэх байсан. Тэгээд тухайн кейс маань болохоор чанаргүйсэн хоёр хажуу талаасаа бол юм харагдах ёсгүй шүү дээ. Гэтэл хоёр хажуу талаас бол юм харагдаж исэн. Тэгээд дээрэс нь чинь нөгөө нэг хоёр талаас нь хавчтан нөгөө юу таваад тест тийм мартчих. За тэгээд 3 дугаар сарын хувьд гэх юм бол нэг юм байна. Бүлэгтэн 1 сарын турш зүгээр reel spamдах, DM-д хариулах. Тэгээд бас л стил нөгөө 20 дугаар сар шиг ийм юм хийж байгаа мангар их мэдэн гэж бодоод суугаад хинэгтэй суугаад ийсэн. Ерөөсөө